Тэгэхээр нийгэмд тогтцсон хэвшил ойлголтууд бол маш их байна. Тэг хэвшмэл ойлголт нь эргээд өөрөө хүнийг одоо нөгөө нэг ажлыг одоо заавал тэ энийг л хийх ёстой гэдэг байдлаар тэ тулган шаардах ч юм уу зөвхөн тэр хүнд л зориулагдсан юм шиг байдаг. Тэгэхээр өнөөдөр бид нийгэмд тогтцсон энэ ойлголтуудыг өөрчлөхийн тулд ер нь хоол хийхэд бол заавал эмэгтэй хүн биш гэр бүлийн хүмүүстэй хамтраад нөхөр нь хийдэг юм уу эхнэр нь хийдэг ээжлээд хийдэг юм уу хамтдаа хийдэг энэ илүү гэр бүлийн дулаан уур амьсгалыг нэгдүгээрт бүрдүүлдэг. Хүүхэд гэдэг маань бол хамгийн сайхан зүйлтэй. Хүүхэд болгон маань өөрөө хүссэн байх ёстой тий хүүхэд болгон маань эрүүл их байх ёстой. Тэгээд хүүхдээ эрүүл өсгөх нь бол эцэг их өөрсдөө одоо хүүхдэд тавих анхаарал хайр халамжаас хамгийн гол нь шалтгаална тий. Өнөөдөр тэгээд өсвөр насны хүүхдүүдтэй бол сүүлийн үед бол эцэг эхчүүдийн өөрсдийнх нь хандах хандлага бол харьцангуй өөр байна л да. Энэ болохоор эцэгхийн өөрсдийнх нь одоо мэрэгжил, өөрсдийнх нь өссөн орчин тий одоо уншиж судалсан одоо ном сэтгүүлээсээ бас нэлээх хамаарж ийн гэж үзэж байна л да. Өнөөдөр өсвөр насны хүүхдтэйгээ илүү их эцэг их маань чөлөөтэй байгаагаас болоод өсвөр насны хүүхдүүдийн дунд одоо янз бүрийн одоо өвчлөлт өртөх, эрсдэлт, зан үйлд өртөх, арьс оторлохондоо хэрэглэх одоо бэлгийн зам алдарт өвчнөөр өвчлөх тэрийг одоо эцэг ихтэй хэлэхгүй дур мэдэн те одоо буруу эмчлэх байдал гэдэм юм уу. Тэгээд үеийнхнийхээ дарамт шахалтанд автсан одоо зүйлээ эцэг ихтэй хэлэхгүй байдлаас олж одоо өөрсдөө сэтгэл санаагаар унах хичээлээсээ завсардах зарим нэг тохиолдолд бүр амь насаа ээгүүтгэх тохиолдлууд ч гэсэн байна. Тэгэхээр өнөөдөр манай эцэг эхчүүд өөрсдийнхөө өсвөр насны хүүхдтэйгээ ажиллах арга барилын талаар одоо суралцах те одоо хүүхдтэйгээ хамгийн гол нь байнга одоо өглөө оройдоо байнга хүүхдүүдтэйгээ байнга чөлөөтэй ярилцдаг, хүүхдтэй илүү их цаг гаргадаг. Хүүхдүүд болохоор тоглож болохгүй, том болчоод тоглож болохгүй гэдэг. Харин хүүхдтэйгээ сайхан тоглодог, хамтдаа хоолоо иддэг, тэ чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлдэг. За зарим нэг тохиолдолд ингээд хүүхдүүдтэйгээ одоо хамт аялах, хүүхдүүд өөрсдийнх нь сонирхолтой спорт орно хүүхдүүдтэйгээ хамт хичээлэхэд хүүхдүүд эцэг ихтэй маш их баярлаж тэ өөрийнхөө одоо дотоод сэтгэл байгаа одоо эмзэг асуудлуудаа ярих тиймэрхүү зүйлүүд бол маш их гарч ирдэг байгаа. Аливаа нэг байгууллага ер нь гэр бүл ч гэсэн гендерийн хувьд тэгш охин хүүхэдтэй айл тэ дандаа охтуудтай айл хүүгээдтэй болохыг ч гэсэн хүсдэг тэ гэр бүл ч гэсэн хүүтэй айл охтуудтай болохыг ч гэсэн хүсдэг. Тэрнтэй адилхан ер нь бол энэ гендерийн тэгш байдал аливаа гэр аливаа нэг байгууллага аливаа нэг сургууль аливаа нэг улс орон хөгжихэд бол хүн ам нь ер нь болж өгвөл юм тэнцүү тэ тэгээд ер нь бол хийж байгаа ажил болгон одоо мэрэгжил эзэмшүүлж байгаа сургууль болгон гендерийн мэдрэмжтэй хандаад тэр одоо төсвийг батлахдаа тэр төсвийг баталж байгаа баг хамт олон тий одоо гендерийн мэдрэмжтэй хүссэн үед тэнцүү байж аль альнийх нь дуу хоолойг тий аль альнийх нь хүсэл зорилгыг аль альнийх нь одоо ямар одоо тэмүүлэлтэй байгаа гэдгийг сонсч хийх нь бол айгүй зөв тий тэгээд өнөөдөр сургуулийн өмнөх насны боловсролд ихийнх нь баг дийлийнх нь баг 98% нь л баг эмгтээчүүд те охид бүсгүйчүүд маань тэр газар ажилладаг. Тэгэхээр энэ дээр илүү хүүгүүд маань хэрвээ эрэгтэйчүүд маань ингээд цэцэрлэгт багшлаад те одоо хүүхдүүдийг сургууль хүмүүжүүлэх тэр хүүхдүүдийн одоо нийгэмдээ эзэж байгаа байр цаашаад мэрэгчлээ эзэмших байдал охтуудад хандах хүүгүүдэд хандах байдал нь ч гэсэн харин өөр байдлаар гарч ирэх тийм боломжтой. Тэгэхээр энэ сургуулиудад бас эрэгтэйчүүдийг илүү их давмгай элсүүлэх тэр элсүүлэхт нь одоо Монгол Улсын боловсролын их сургууль гэхэд тодорхой хувь нь эрэгтэйчүүд байвал одоо төлбөрөөс нь хөнгөлдөг тий тодорхой хөнгөлт үзүүлдэг. Энэ бол маш зүйтэй алхмаа. Бид ч гэсэн өнөөдөр үеийнгийн сурагч нарыг одоо орон нутагт үндэсний хэмжээнд бай Улаанбаатар хотод зохион байгуулалтаа за сургалтанд 25 хүүхэд байлаа гэхэд бид нар болж өгвөл 50-50% тэнцүү бүр болдгоо маа гэхэд ядаж нэг 55-аас тий 45% хамгийн доотлолтой нэг 40-60 хавцаатай байхыг л бид хичээнгүйлэн хүсдэг. Энэ нь юу вэ гэхлээр тодорхой яригдчих байгаа нэг асуудал охтын харах нэг үнцэг хүүгүүдийн харах үнцэг маань өөр байдаг. Тэгэхээр энийг илүү хийж л
байлах нь эргээд тэр хүмүүсийн одоо тэндээс мэдлэг олж авах, өөрийнхөө зам үйлийг өөрчлөх, өөрөө бас өөрчлөлтүүд хийхэд энэ маань бол маш их чухал ач холбогдолтой байдаг юм аа. Мэргэжил сонгоно гэдэг бол хувь хүний өөрийнх нь л үнэлэмж, өөрийнх нь одоо дотоод сэтгэл, өөрийнх нь хийж чадах хүртэ итгэл гэдэг зүйлээс л гарч ирэх ёстой. Гэтэл манад бол аав нь одоо юм чимчин, аав нь багш юм чин, аав нь одоо нэг станцд ажилт юм чин, би энэ ажиллаа төмөр замд ажилт юм чин, би л энэ л ажиллаа хөр хөвгтдээ өвлүүлнэ, миний эмэгтэй хөвгт юм чин эмчтэй одоо ийм одоо хөнгөн гэгээлэг ажлыг хийх ёстой, эрэгтэй хүн л одоо уул уурхаа одоо хүнд үйлдвэрлэлийг хийх ёстой гэдэг энэ бол айгүй буруу ойлголт. Нөгөө талаараа бол хүүхд өөрөө эзэмсэн одоо хүүхдийн өөрийнх нь өссөн орчин бол чухлын үед бол чухал. Гэхдээ өнөөдөр ямар орчинд ямар сургууль төгсөж байна гэдгээс өвөл хамааран хамгийн гол нь тэр хүүхдийн өөрийнх нь одоо дотоод сэтгэл өөртөө итгэл өөрийнхөө амьдралыг авч явах зүйл дээр нь л мэрэгжил гэдэг зүйл маань өөрөө одоо мэрэгжил гэдэг зүйл маань одоо сонгогдох ёстой. Өнөөдөр бол заавал одоо маш сайхан мэрэгжилтэй уул уурхайн салбарт ажиллаж байгаа эрэгтэй эмэгтэй аль маш олон хүмүүс байна. Эмч гэхэд дандаа эмч одоо эмэгтэйчүүд биш юм а гэхэд эмч мэрэгчлэр сайхан ажиллаад сайхан үр дүнд хүрээд маш их амжилттай ажиллаж байгаа хүмүүс байна. Тэгэхээр мэрэгжил болгон хамгийн гол нь маш сайхан мэрэгчлээ сонгохдоо өөрийнхөө хийж чадах сонирхолтой одоо амжилтанд хүрч чадна, өөрийнхөө амьдралыг аваад явах чадна гэсэн тэр мэргэжлээ сонгох нь л одоо зөвтэй юм аа. Ер нь бол гендерийн тэгш байдал, гендерийн талаарх ойлголт бол залуучдын талд бол бас төдийлөн хангалттай биш байдаг. За энэ ялангуяа одоо гендерийн талаарх одоо хэвшмэл ойлголтууд зөвхөн л эрэгтэй хүн тэгхэл ёстой, эмэгтэй хүн ийм л ажил хийх ёстой, эмэгтэй хүн хүүхд төрүүлэх ёстой, хүүхдээ асрах ёстой гэж боддог энэ хэвшмэл ийм ойлголтууд өнөөдөр гэр бүл гэдэг маань өөрөө нийгмийн анхдагч орчин. За залуучууд маань одоо гэр бүлийн одоо зөв төлөвлөдөг, одоо гэр хань ижлээ зөв сонгодог, хинтээ амьдрах, хэдийд гэр бүл болох, хэдэн хүүхэдтэй болох, одоо төрөлт хоорондын зай маань ямар байхыг, за ямар бид үзлэг шинжилгээнд хамрагдсан байх ёстой, яавал бид өөрсдөө эрүүл байж ээж, эрүүл эцэг гэхээс эрүүл хүүхэд төрөх ёстой юм бэ гэдэг энэ талын мэдлэг мэдээлэл үнэхээр тутмаг байдаг. Өнөөдөр залуучууд гэр бүлээ одоо буруу төлөвснөөс гэр бүл салалтанд өртөх, одоо за өсөөгүй жирэмслэнд өртөх, хүүхд маань одоо өнчрөх байдал, ялангуяа одоо үр хөндлөлт хийлгэх, давтан үр хөндлөлт хийлгэх байдлууд бол залуучдын дунд маш их байна. Ийм учраас одоо залуучуудын дунд одоо гэр бүл төлөвлөлт, эрүүл мэндийн боловсрол олгох, тэдэн зориулсан одоо тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлэх, за хань ижлээ зөв сонгодог, одоо бие биенээ хүлээж чаддаг, хайртай гэж хэлсэн бол хариуцлагын хүлээдэг энэ талын одоо ойлголтуудыг өгөхийн төлөө одоо бид одоо ажиллаж байна.